Оо, хүүхдэд чи яг гой гой юм хийсэн бэ. Эсвэл амьд биеийн үндэс нэг юм цэцэг хийсэн бай. Англиар юмсан юм. Вирус гэсэн байна. Вируснуудын талаар ургамлын митохондрий Гольжи апа цөм вакуал ургамал яаж үрждэг вэ гэсэн бай. Бөөм биологи хичээлийн энэ салхин сэнс хийсэн байна. Нарны аймаг хийн шахург энэ юу чи яа гэм Нарны аймгийг хийсэн байна. Сонирхолтой байсан шүү. Атом, электрон, протон, нейтрон. Solar system, Нарны аймгийн л Оо, энэ ямар томор байсан юм. Mercury, Earth. Их сонирхолтой байсан юм шүү. Дандаа гар доорх материалуудаар ашиглаад юм. Хүүхдүүдийн оюуны их талаад амжилт хүсье.